Наадам төв цэнгэлгийн тоглолтууд гэх үеүүдээр яагаас сүлж байгаа юм бол үүнийг ойлгохын тулд гурван зүйлийг мэдэх ёстой юм байна. Бидний гудамжаар явж байхдаа хардаг тэр өндөр төмөр байгууламжийг үрийн холбооны бааз станц буюу cell tower гэж нэрлэдэг. Яг одоо бид Facebook нээх, дуудлага хийх, мессеж илгээх бүрт утас маань хамгийн ойрын цамхаг дээрх станц дээр радио телефоноор холбогддог. А цамхаг энэ мэдээллийг операторын үндсэн сүлжээнд дамжуулж хариуг буцаан таны утсанд хүргэдэг юм байна. Хот суурин газарт нэг цамхаг ихэвчлэн хэдэн зуун метрээс 2 км орчим радиуст үйлчилдэг. А харин тэгш хүн ам сэрэг газарт 20-45 км хүртэл хамрах боломжтой юм байна. Ихэнх үрэн холбооны цамхаг 15-аас 60 м өндөрт байдаг. А харин хөдөө орон нутагт илүү өргөн хүрээ хамрахын тулд 100 метрээс дээш өндөр цамхагч бас ашиглагддаг. Энэхүү хамрах хүрээ болон багтаамжийн хязгаарлалтаас болж цэнгэлдэх хүрээлэн, наадам, концерт болж буй газруудад хэдэн 10 мянган хүн зэрэг цуглахаараа сүлжээ удаашрах тохиолдол гардаг юм байна. Хэн ч чамд энийг хэлэхгүй байх. 5000 төгрөгөөр нэг аяг кофе авч хүрэх үү? Мэдээж үгүй. А харин 5000 төгрөгөөр Lime-аас сарын турш хязгааргүй ярьж мессеж болдог гэдгийг мэдэх үү? Lime application ээ татаж аваад хязгааргүй багцаа ердөө 5000 төгрөгөөр аваарай.